За төслийг бол дэмжиж байна. Манайх чинь сүүлийн үед бүх аймагуудыг холбоно гэж явсаар байгаад дээд үед холбогдсон нэртэй байсан энэ төвийн аймагуудын зам бол 80-90 оны үнэхээр хуучирцал да. Улсын төсөвдөр олигтой мөнгө тавигддгүү дандаа нэг нөхөсний ажил тавигдсаар байгаад харин одоо би их зөв ажил руу хуваарлсан байна гэж бодож байгаа. Их засвар шаардлагатай маш олон одоо хуучирсан замууд байна. 20 жил 30 жил болсон. Тэгэхээр энэ замууд дээр зүгээр яг хуу тэр аймаг энэ аймаг л гэдэг юм л та зүгээр шууд улсын чанартай замынх нь дугаар аралт тавьчихгүй 0301 гэл. Энэ бол зөвхөн нэг аймгийн зам биш. Бүх л утга улсын чанартай дээгүүр нь одоо 10-р аймагуудын дамжин гөрөх замууд байгаа юм. За тэр нь ч яг хуу тэгээд энийг явуулах нь бол зүйтэй гэдэг дээр бол дэмжиж байна. Хамгийн гол нь бид нар нөгөө олон улсын банкнаас зээл авахаараа яг өөрөө зээлээр авсан одоо хөрөнгөө удирдах чаддгүй л гол учир байгаа юм. Азийн хөгжлийн банк юм бусад газрууд орж ирэхээр зам тээврийн яам нэг тендер шалгаруулцдаг. Тэрийн нөгөөдүүл нь одоо Азийн хөгжлийн банк гэхэд шалгаруулсан компанийн шалгаруулдаг уу зөвшөөрдөг үү эннээсээ болоод хугацаа алддаг ийм зүлүүд байгаа. Тэгэхээр яг энэ авч байгаа зээлэн дээр яг хөрөнгөө яг хэн шууд удирдах юм бэ? Зам тээврийн яам одоо 100% өдөртөө аваа явах уу? Эсвэл бас л одоо нөгөө банк нь хүүтэй зээл өгчөөд одоо энэ бол сая сонсож байхад бол бас тийм баг хүү биш доллар гэхэд бол хөдөлгөөнтэй одоо дунджаарын 6% хүүтэй гэдэг бол тийм баг хүүтэй мөнгө биш шүү дээ. Тэгээ банкнаас бас нэлээд хөндөр хүүтэй мөнгө авчаад тэгээ тэр одоо гүйцэтгэх шалгаруулахад нь оролцдог ийм зүлүүд байна уу? Ийм юм бас яг хол байхгүй бол манайхны одоо хамгийн том алдаа бол энээс болж хугацаа алдахаас гадна өөрөөсөө одоо энэ хөрөнгө мөнгө удирдах чадахгүй зүйл байгаа юм. Тэгэхээр энэ дээр зөвхөн ямц өгц сайд одоо яг яам 100% нэг удирдах явах уу гэдгийг би асуух гээд байгаа. Энэ замууд ингээд нөгөө нэр тавьчихаар аймагуд одоо манай аймгийн нэр алга тэр аймгийн харцсан байна гэж хараад байгаа шүү. Одоо шинэ Лүнгийн гүүрэн дэгөр гарддаггүй баруун аймгийн машин гэж байхгүй. Лүнгийн гүүрэн дэгөр одоо энэ бэлхийн гүр одоо тийм ингээд төрөгний гүргээд энэ гүр хэрэглэн орхоны гүргээд энэ замаар одоо гүрэн дээр явдаг бас аймгийн машин бол байхгүй л дээ. Тийм болохоор бидний үндсэндээ улсын чанартай зам энэ зам дээр үндсэндээ бүхэл одоо баруун чиглэлтэй, зүүн чиглэлтэй, хойд чиглэлтэй, урд чиглэлтэй явж байгаа одоо машинууд бүгд явж байгаа. Энийг бас манай гишүүдс тэр өнцгөөс нь хараасаа гэж байна. Улаанбаатар 10 хэр чиглэлийн одоо шинэ 105 км замыг засна. Улаанбаатар өндөр хаан чиглэлийн одоо 70 км зам засна. Зүү аймгийнхаа одоо дорн цохоотхын зам дээр хүртэл явна шүү дээ, тийм ээ. Хар хорын цэцэрлэг чиглэлийн одоо 30-40 км, 40 км зам, Булган мөрөн чиглэлийн одоо 13 км, цэцэрлэг тасан зангил Аранга чиглэлийн 50 км зам, Арваахэр Баян хонгор чиглэлийн 35 км, Өндөр хаан Чаавалсан чиглэлийн 50 км. Ингээ нийтдээ 361 км зам болчих. Ийм байдлаар одоо үндсэндээ замуу засагдах юм аа. Өөрөөр хэлэх юм бол энэ зам дээр одоо Монгол улсын иргэн болгон зорчиж байгаа зорчин ачаа бараа болгон бол тээвэрлэгдэнэ. Энд бол хин нэг одоо аймагт тусгаал нь ялгаж зориулсан зам биш ээ гэдэг бас хэвчлэн маань ойлгож байгаа хаа. За тендертэй холбоотой асуудал энэ бас хил амтай асуудал аа. Одоо дарахын зам дээр ихэд одоо хятадын банк компани зөнгөтэй компани шалгаруулсан. Азийн хөгжлийн банк руу явуулдаг буцаа тэрийг шалгаруулах гэж байгаа үндсэндээ тэдний шалгардаг. Өвнөөсөө болоод шалгарсан компаниуд нь ажиллаа хийхгүй гэрээ суслагдсан ч асуудлууд байна. Ажиллаа муу хийж байгаа асуудлууд ч байна. Одоо дахиад бүх асуудал болцсон юм өгтөөч байж байгаа. Үндсэндээ одоо юу гэхээр зээл өгчөө зээлийнхээ араас одоо хит их оролцдог. Энэ бас уулын зохимжгүй юм баг. Тэртээдгүй Монгол улс төр зээлийг авчаа Монгол улс төр зээлийг төлнө. А тийм болохоор бид нэр авсан зээлийг буцаагаад яаж үр ашигтай байх вэ? Яаж чанартай байх вэ? Яаж хурдан хэлэх вэ? Гэдэгтээ бид уулын эрхээ эдэлдэг баймаар байгаа юм. Гэтэл зээлээ тулгаад араас нь одоо юу гэдэг нь зөвлөх үйлчлэг араас нь тулгаад баахан томилт гадаа татаа томилт араас нь тулгаад одоо тэр компанийн компани шалгаруул. Иймэрхүү зүйл байх эсгүй. Одоо дэлхийн банкны төсөл төр бол яг ийм байдлаар ханднаа. За манайхан бас дотоод бас асуудалтай бас. Салбар салбарын одоо бодлого яамд нь хариуцсан байждаг. Гэтэл одоо төрийн худалдаа авах ажлын газар дээр тендер зарлаа явчихдаг. А тэр нь эцэнтэй болдоггүй. Ажил нь хийгдэг. Одоо тухайлах юм бол уйлхны одоо зам 2 жил одоо гарын явж байна. Дорон дээр хаврын зам одоо бас 2 жил гараа явж байна. Тендер шалгардаггүй. Эцэст нь хариуцлага хүлээхгүй нөхдүүд дээр авч аваад ажлыг зохион байгуулчихдаг сүулт нь а би мэдхгүй тэр компани сэр шалгаруулсан тэр компанид асуулаа ярина үз гэдэг эцэст нь одоо юу гэдэг салбар хариуцсан яам нь одоо ажилт нь одоо асуудал дээр ундаг иймэрхүү асуудал бас байгаа. Тэгэхээр иймэрхүү асуудал гаргахгүй байх. Нэг нөгөө
эрхээ шилдэг үргэж биелүүлдэг хариуцлагаа хүлээдэг. Ингээд тийм үү? Эрхийг өөр хүмүүс эрхийн нийлэлчэд өөр хүмүүс тийм үү биелүүлчихээ дахиад өөр хүмүүс хариуцлага хүлээдэг ийм л одоо тийм үү? Онгорхоо цоорхоо юм салан задгаа бие биенийгээ болцсон. Ийм байдалтай бас байж болохгүй. Тийм болохоор одоо энэ замыг одоо бас мэдээж зам дээр хөдөлгөөний ямаас хариуцж байгаа хөвд одоо хийлгсэн шиг хийлгээд бас зээлийг аль болох хурдан хугацаанд өр ашигтай зарцуулах, замыг чанартай тавиулах тал дээр илүү бас анхаарч ажиллана гэдэг юмстэн гэлээ. За бием цогцсайд бол мэдээж одоо тэр гадныхныг тэрэнд оролцуулахгүй байхыг л зорьно л тоо. Гэриндээ яг яа заасан. Гэриндээ одоо энэ зээл өгж байгаа тал нь Европын сэргийн босгол хөгжлийн банкнаас одоо гүйцэтгэгч дээр нь заавал тэднийг зөвшөөрөх юм үгүй юу? Тэднийг бол зөвхөн мөнгөө өгөөд орхих юм уу? Энд тэр гэрийн дээрээ л тусах хэрэгтэй. Гэрийн дээрээ нарийн зоож явахгүй бол бүх л одоо зээл өгж байгаа газрууд оролцож байгаа шүү дээ. Тэгэл оролцоод ирэхээр манайхан хугацаа бол хамгийн багадаа нэг жилээр хойшлох. Тэгэхээр зөвхөн энэ биш. Цаашид ер нь бол их хурлаар авч ирж байгаа засгийн газрын авж байгаа зээлүүд бол ер нь бүгдийг нь одоо нэгэнт хүүтэй зээл авж байгаа учраас манайх өөрөө л одоо хөрөнгө мөнгө удирддаг, тендерээ шалгалуулдаг ийм хэлбэрээр л одоо гэрийн тусгач ээж зээл авах нь зүйтэй шүү. Тэгэхгүй бол өмнөх зээлүүд бүгдээрээ одоо манайх өөрөө бүрөө удирч чадахгүй байгаа. Тэгэхээр яг энэ гэрийн дээр яа тусгацсан ажлын хэсгийнх нь хариулт. За зээлийн гэрээний дагуу гүцэтгчийг болон сонгож шалгуулалтын ажлуудыг хэрэгжүүлэгч байгууллагын зам төрийн хөгжлийн яам шалгаруулж гэрээ байгуулна. Гэхдээ шалгаруулсан үнэлгээний орооны тайлангаа бол Дэлхийн банкар хянуулж зөвшөөрөл авах ёстой байгаа. Зөвшөөрөл авна. Үнэлгээний орооны тайлан дээр. Уггүй харин тэгэхэр ч наадах чи явахгүй шүү дээ. Одоо гэрээгийн эхлээд таараад тэгвэл тохиржөөж оруулж ирэлтэй дахиж. Одоо наадах чи хэтэрхий жижиг ажил байгаа байхгүй. Өмнөх дахны ажил чинь бол нэг том тендер байсан. Одоо наадах чи тэгэл одоо нэмээ цэцэрлэг чиглэлийн хар орон цэцэрлэг чиглэлийн 13 км замын юм арчил тэгэхэр чи нэг жоохон мөнгө байгаа шүү дээ. Тэрийг бас л хянаулна. Маш олон жижигэрсэн юм чи бүгдийн тэгээд энэ Дэлхийн банкараа ингээд хянуулаа явах юм бол наад ажил чинь мэд утгахгүй шүү дээ. Эхнээсээ нэг гэрээг нь тэгвэл тийм болгож оруулж ирэлт.